Өргөн үзэгчдээ өрөө мэндийг хүргэе. Игэл нүүсдэл биз. Энэ 7 хоног болж сонслох гол үйл явдлуудын тоо мэдээг танилцуулахд бэлэн боллоо. Тэгэхээр энэ 7 хоног шинэ 7 хоногийн эхний ажлын амралтын өдөр тохиолж байгаа. Шинэ 7 хоногийн бас үйл явдлууд өрнлөө. Тэгэхээр зэрэг Монгол улс 2015 он буюу энэ онд ямар тоон үзүүлэлтүүдээр улс орноо цаашид хөгжүүлж авч явах вэ гэдэг энэ зүйлийг онцлон одоо баталдаг төсвийн тогтоолын хуулийг бас улсын их хурлаар хэлцсэн нь олны анхааралтын төвд орсон. Яг тэгэхээр зэрэг энэ жилийн тухайд бол бас орлого зарлагын тухайд нэлээд тансан байгаа учраас үүн дээр бас улсын их хурлын гишүүд тэгээд олон нийтийн зүгээс бас шүүмжлэлтэй хандах зүйлүүд за олон байгаа гэдэг энэ 7 хоногт ийлнэстэлээс та бүхэнд онцлон бас өргсөн байгаа. Мөн 2015 оны төсвийн тодтгол дээр төрийн захиргааны зардлыг одоо бас ямар байдлаар таньж болох зардлууд байна уу? Энэ зардлуудыг одоо таньсан үгүй гэдэг мэдээллийг за нэм гарагийн мэдээний өрөө хөтөлбөрөөр үзэж та бүхэнд асуух гэнэ. Тэгэхээр төсвийн тодтгол дээр олон нийтийн анхаарлыг татсан хамгийн гол асуудал бол за жирэмсэн эхчүүдийн мөнгийг хасна, хүүхдийн мөнгийг зорилт төлөвт нь одоо олгоно. За дээрэс нь одоо цалин нэмэхгүй за оюутны 70 мянган төгрөгийг хасна гэдэг яг нийгмийн чиглэл рүү хандсан нарах хэмжээнүүд нь олон нийтийн шүүмжлэлийг нэлээд их дагууллаа. За бас олон нийтийн анхаарлыг хамгийн их татсан мэдээлэлүүд нь нэлээ. Тэгэхээр оюутны 70 мянган төгрөгөөс хаснаар нийт тэгшний төгрөг хэмжиж байгаа мэй гэдэг нь мэдээллийг та бүхэнд эхлээд танилцуулъя. За дараад нь хүүхдийн мөнгөийг хэмжнээр ямар мөнгийг улсын төвчлөрс хэмжиж байгаа мэй гэдэг мэдээллийг хүргэе. Тэгэхээр оюутны 70 мянгаг хаснаар за нийтдээ голчтун 3-аас дээш оюутны мөнгийг олох гээд 33.7 тэрбум төгрөгийг хэмжнээр улсын төв 77 тэрбум төгрөгийг бол тусгахар байгаа юм. Эндээс харахад жилдээ бол урд нь 100 орчим тэрбум төгрөгийг оюутны 70 мянгад өгдөг байжээ гэж. За дараагийн мэдээлэл хүүхдийн мөнгө. За хүүхдийн мөнгөний тухайд бол онцлогтой байгаа. За нийтдээ урд нь 100% одоо бүх хүүхдүүд олгодог байсан бол энэ жилийн тухайд зөвхөн 60% нь олгон. За үлдэж байгаа 40% нь бол энэ бол зорилт бүлэг бишээ гэж ингэж үздэн. За ингэснээрээ улсын төсвөөс нэг 90 тэрбум төгрөгийг бол хэмнэнэ гэсэн тооцоог сангийн сайд бол хэлж байсан. За тэгэхээр жирэмсэн эхчүүдэд олох мөнгийг бол бас танхааруулж байгаа. Үргэлжлүүлээд 12 сарын туршид ажилгүй халамжийн сангаас 40 мянган төгрөг сар болгон олгодог байсан бол 7 сарын туршид олгодог болохоор гэж өөрчилсөн. За ингэснээрээ 42 тэрбум 800 сая байснаас 33 тэрбум 600 сая болгож за 9 тэрбум гаруй төгрөгийг бол хэмнэхээр байгаа юм байна. За одонтой эхчүүдийн тухайд бас олон анхаарлыг татсан юм үйл явдал болсон. За энэ нь бол 18 насаас дээш настай хүүхдүүдтэй модонтой эхчүүдэд бол мөнгийг нь олгохоо болио. За 18 нас хүртэлх насны хүүхдүүдтэй годонтой эхчүүдэд энэ мөнгийг олгодог байя гэсэн мэдээлэл явсан. За ингэснээрээ улсын төсвөөс нэг 20 орчим тэрбум төгрөгийг бол хэмнэх юм тооцоо байгаа юм аа. За цалин нэмэхгүй гэж байгаа. За 2015 оны тухай төрийн албан агчид 180 орчим мянган албан агчдын цалинг нэмэхгүй одоо цааш нь авч явснараа нэг 320 орчим тэрбум төгрөгийн хэмнэлтийг хийж чадна гэсэн ийм мэдээлэлүүд байгаа. За энэ бол зөвхөн нийгмийн одоо халамж, нийгмийн одоо чиглэл рүүгээ орж байгаа мөнгнөөс хасж байгаа мөнгөнд дүн байгаа. За тэгвэл урсгал зардал буюу өөрөө өөрөөр хэлбэл төр захиргааны албан тушаалтнд өөрөөсөө хасж байгаа мөнгө нь ямар байгаа тухай мэдээллийг манай дэлгэр зэсиг өргөн. За тэгэхээр зэрэг энэ оны тухайд бол 1.80 орчим төгрөг буюу 906 тэрбум төгрөгөөр бол улсын урсгал зардлыг улсын төсвийг таньж байгаа. За үүний 600 орчим нь бол урсгал зардал байгаа гэдэг энэ зүйлийг онцолж байна. За урсгал зардал дотор удирдлагын зардал ямар хэмжээнд байгаа вэ гэдэг энэ зүйлийг тодруулсан. За улсын хэмжээнд нийт 178.1 мянган төрийн албан агч байгаагийн 3670 дарга даамлын ажил хийдэг. За эдгээр хүмүүсийн зардал улсын төсөвтний 30 гаруй тэрбум төгрөгөөр тусга гэдэг ерөнхий сайд онцолж хэлсэн. Тэгэхээр зэрэг энд бол дэд сайд нар ч гэсэндээ хамааралдж байгаа. За энэ жилийн тухайд бол 12,000 орчим хүний төрийн албан агчийг ашлаас нь чөлөөлөе, нөхө алхмын алгая гэж тооцож исэн боловч эдийн засгийн хямралтай, хүндрэлтэй байгаа энэ нөхцөлд ийм олон хүмүүсийг ажилгүй болгох хэрэггүй. Энэ хүмүүс ч гэсэндээ хэдийгээр төрийн албан агч боловч ар гэр амьдралтай энэ хүмүүсийн ажлын байрыг дотвортой хадгалах хэрэгтэй гэж. За эдгээр хүмүүсийн харин оронд нийтдээ 1,660 орчим төрийн албан агчийг цомгохно гэдэг энэ зүйлийг хэлж байгаа. Тийм учраас энэ нь өөрө хэрэг зардлыг танах чадах юм бэ гэдэг зүйлийг онцолж хэлэх ёстой байх гэж бодож байна. За эдгээр хүмүүсийг ашлаас нь чөлөөлснөөр улсын төсөвт 3.2 тэрбум төгрөгийн хөнгөлөлт орж ирнэ, таналт орж ирнэ гэсэн үг. За гэтэл зөвхөн улсын хэмжээнд автозам марчлалт, засвар, шинжилгээний ажилд 25.5 тэрбум төгрөг улсын төсөвт суулгасан. Ердөө 2 км замын шинээр хат уучлалттай зам тавих энэ мөнгийг хэмнснээрээ нийтдээ 1,600 хүрэхийн орлогыг бас нэмэгдүүлэх, эдгээр хүмүүсийг ажилтай орлоготой болгох юм боломж болцоо байгаа гэдэг энэ зүйлийг ч гэсэн онцолж байгаа. Хамгийн гол нь улсын хурлын гишүүд хийгээд шийдвэр гаргагчид засгийн газар өөрсдөө урсгал зарлаа хэр сайн танах чадж байгаа вэ гэдэг дээр илүү анхаарлаа хандуулах хэрэгтэй гэдэг энэ зүйлийг хэлж байна. Ингээд төсвийн байнгын хороонд арга улсын хурл хийгээд засгийн газрын гишүүд өөрсдийнхөө зарлаас хэр сайн танах чадах вэ гэдэг энэ асуултанд юу гэж хариулсныг үзэж танд одоо өргөе. Энэ бол эцсийн байдлаар ингэж гарахгүй. Бид бол энэ дээр нэлээд ажиллана.
ер нь таналтууд бол нэлээд явагдсан байгаа. За засгийн газрын төвшөнд бол ямар хэмжээнд яаж танагдаа гэдэг одоо нэлээд нарийн судал ерөн нь бол тоор нь бол бид бас орж амжаагүй юм л да. Өнөөдрөөс одоо ингээд хилцээд явж байна. Тэгэ энэ дэр бол бид ороод энэ таналтуудыг хаа хаана л хийнэ. Тэр мэдээж улсын хурлын гишүүдийн тухайд бол 48-28 гэсэн харьцаатаар сонгогдсон. За 48 гишүүн тойргоос 28 гишүүн намын листээр орж ирсэн байна. Тэгэхээр энэ жилийн тухайд өмнөхчлөөдөд бол одоо намын листээр орж ирсэн гишүүд тойргийн мөнгө гэж 90 сая төгрөг авдггүй байсан бол энэ жил бүгд 90 сая төгрөг авж байгаа. За харин тойрогтой гишүүдийн тухайд бол тойрог гишүүд 90 сая төгрөг хөөсө татгалзах хэрэгтэй гэдэг энэ шүүмжлэлийг бас өрнүүлж байгаа. Тэгэхээр улсын хурлын гишүүд өөрсдийнхөө зарлаас танах бололцоог юу гэж харж авэ гэдгийг үзэж танд одоо үргэлээ. Яг уу ерөнхийдөө улсын хурлын гишүүдийн тэр байгаа 90 сая гэдэг чинь авч байгаа юм биш л дээ. Хэвлэлийг бас зөвөр ойлгох хэрэгтэй байна. Энэ чинь нөгөө туслах ажилчдын тийм ээ одоо цалингил төсөв штэ. Их хурл болохоор нөгөө гишүүд чинь юу яадаг их хурлын гишүүн өөрөө төсвөө захируулад захиран зарцуул доотлынхаа туслахуудаа өгдөг. Тийм л зүйл байна. Биш үү гасч болох зүйл ардлууд байна. Энэ тансаглыг тийм ягаад одоо энэ төрлийн халууныхан шил пүүс унжлахгүй гэж тийм ээ. Тийм. Хүнчлэнгийн зарлууд их байна л та. Тийм. Одоо Монголын ард нь Улаанбаатарт бол их гэл пүүс удаал яваад болоод байна. Тийм. Хурлын гишүүд өөрсдөө хоёр бит төлөөлөгчтэй, нэг зөвлөгчтэй, нэг туслахтай. Эднэр орон тоог нь басгаад бас өөрсдийнхөө зарлаас танах боломж бий гэсэн зүйл хэлчихэн. Торогтой торог гүгшүүд адилхан 90 сая төгрөг авч, торог гүгшүүд ер нь 90 сая төгрөг авах ямар хэрэгтэй мэй гэсэн шүүмжилж байна. За, тэгшэн дэмжиж байна. А торог гүгшүүд бол 90 сая төгрөг ямар хэрэгтэй. А мөн бас хоёр туслах юм тий. Тэгээ шаардлага марлаг байхгүй л гэж бодчих зүйлхийн. Та жишээ нь өөр хан зурчлаас яаж хэмлэх арав? Зөвшөөрлөө одоо би бол чалан гавал оюутнууд төгтөг. Угаасаа манай Батулга гүш мөтер бол тийм уламжил болсон. Ер нь татгалзах болно. Тий. Тухайн яг тойрогтой гүшүүдд бол үнэхээр энэ зардал хэрэгцээтэй байдаг л та. Тийм учраас чагсалтын гүшүүдэд гишүүдийн тэр мөнгийг бол хасч болно шүү дээ. А яг гишүүдийн хувьд бол хоёр туслах одоо би төлөөлөгч зөвлөх гэсэн дөрвөн орон татал ажилтдаг. Тэгэхээр энэ гишүүдийн орон тоон сасгад болж байгаа төвөгтэй байх болов уу гэж бодож байна. За энэ онд мөн нийслэлийн удирдлагууд ч гэсэн цалин ангаас татгалзаж за цалингүй бүтэн жилийн хугацаанд ажиллая гэдэг ийм санаачилгаа гаргасан. Гэхдээ энэ нь эдгээр хүмүүс албан тушаалтай бахан цалингаа авахаас илүү ашиг тустай байгаа хэрэг үү гэсэн олон нийтийн шүүмжлэлийг өрнүүлээд байгаа. Тийм учраас бас нэг өөр ямар зардлууд танаж болох вэ гэдэг энэ зүйлийг алтан хөө үргэлжлүүлж үзэж таахын төрөхөөлнө. А яг энэ нөхцөл дээр бол хүмүүсийн бас тэр болгон анзаараагүй юм зардал байгаа л да. Энэ бол юу гэхээр одоо төрийн албан агчдын за яамд агентлагын одоо газралцсан дарга нарын одоо шаардлагатай тохиолдолд захиалж ундаг энэ автомашин байгаа. За энэ автомашины одоо засгийн газрын автобаз бол үндсэндээ хариуцж ажилладаг. Засгийн газрын автобаз өнөөдөр 185 одоо тээврийн хэрэгсэлтэй байгаагаас үндсэндээ 30 нь бол том амрын джип машин. Энэ джип машин бол 100 км-т доотлон 21 литр бензин зарцуулдаг. Дээд нь бол 25-26 литр бензин зарцуулдаг байгаа. За үлдсэн одоо жижиг тэргүүнүүд нь бол 15-16 литр бензин зарцуулдаг гэсэн ийм тооцоол ерөөхдөө байгаа. Тэгэхээр өнөөдөр энэ хэмжээний бензиныг зарцуулж байна гэдэг нь өнөөдөрс тодорхой хэмжээнд төсөөс мөнгө гарч байгаа гэсэн үг л дээ. Өдөр Тэгэхээр бас нэг зүйлийг тодруулах хэрэгтэй. Иргэдийн зүгээс иргэдийнхээ одоо алаас руу гэж гараад үрж байснаас иргэдийн алаас руу гараад үрж байснаас засгийн газрын гишүүд, их хурлын гишүүд төрийн засгийн албан тушаалтнууд өөрсдийнхөө одоо энэ хэмнэлтийн хэрэгэлтэй зүйлүүдээс хэмхэн зүйтэй ма гэсэн юм яриа юмуд бол гарсан. Энэ дээр бас тодорхой тооцоонууд хийж үзсэн байгаа. Ямар одоо дүн харагдчихсан байна. За яг бид бүхэн одоо яг энэ засгийн газрын одоо хэрэг хэрэглэх газар за улсын хурл бол өдөр тутам одоо шаарлах тохиолдолд үйл ажиллагаатай засгийн газрын автобазас машин захиалж ундаг байгаа. За эдгээр машинууд нь бол түрүү хэлсэн. За 100 км-т 15-16, за жибнүүд нь бол 25 орчим литр бензин зарцуулдаг гэж байгаа. Тэгэхээр яг эдгээр машинуудыг одоо бензин бага зарцуулдаг одоо машинаар солих юм боломж нөхцөл бол үндсэндээ харагдаж байгаа юм л да. А энийг бол мэдээж анхнаас нь хийх ёстой байсан. За жишээлх юм бол одоо хамгийн иргэдийн дунд одоо эрэлттэй байгаа за захтарч гэсэн одоо бас нэлээд гүлгэдэг зардал машин бол пүрүс гэдэг машин байгаа. За пүрүс 20 гэдэг машиныг одоо засгийн газрын одоо энэ гишүүд яагаад унж болдгүй юм бэ гэдэг ийм одоо асуудал яригдчих байгаа. Тэгэхээр өнөөдөр засгийн газрын автобаз дээр яг эдгээр машинуудыг шинжлэх боломж болцоо байгаа юу? Энэ бензин бага зарцуулдаг машинаар солих боломж байгаа юу гэдэг энэ тайлбарыг одоо бас бид хүн засгийн газрын автобазын хэлтсийн дараас авсан байгаа. Энэ яриаг үзэж дөрөв. Одоо дуудлагын машинд гэж байна. Жишээлбэл их хурлын дуудлага одоо засгийн газрын хэрэглэх газар засгийн газар явж байгаа машинууд баазын одоо дотоодын ажил үйлчилгээ гүйцэтгэх машинд байна. Ер нь тоол бол нэг 30 40 машин бий. Ийм машинд бол тийм баг гэдэг машин авсолж болно.
Жишээлбэл хотын цахирган дараа Батбуулын электрон машин гэж ярьж байсан жижиг тийм ээ. Тиймэрхүү машин ч юм уу. Өнгө цэс нь бол бид нар одоо шаардлага хэмжээнд захиална шүү дээ. Ийм байна. Энийг бол боломжтой гэж үтний ээд машин. Тэгэхээр аль нэг зүйлийг тодруулъя. Ер нь олон нийтийн зугаас энэ 7 хоногт бол их хурлын гүшүү заавалчгүй байхлаар 570, Lexus одоо 470, эсвэл одоо Land 200 150 орох хэвээр гэж. Эднийг багасгаад жижигхан болгоод ард ирээд пүрүүс хорвонч. Тэгвэл пүрүүс хорвонч болтгох юм уу гэсэн асуултыг тавьсан. Яг энэ асуултыг засгийн газрын баазд бол тавихд ямар хэлтэ өгч байгаа юм. Тэгвэл пүрүүс хор яг нэ пүрүүс хор гэдэг машинаар том машинуудыг ингээд солих юм боломж байгаа юм уу? Том машинуудыг пүрүүс хороор солих боломж байна уу? Энд дэр ямар Тэгэхээр бас тодорхой стандарт байдгийг билээ л да олон улсад мөрддөг. За дипломат албанд одоо заавчгүй хар өнгөтэй одоо зөв талдаа өрүүлтэй механик крофтын машинаар үйлчлэх ёстой гэдэг стандарт байдаг. За гэсэн хэдий ч өнөөдөр засгийн газрын авто баз дээр байгаа 40 машиныг бол ингээд пүрүүсээр гэдэг машинаар солих боломжтой гэдгийн тайлбарыг бол албаныхан өгч байгаа юм. За жолооч нарын зүгээс бид нар тас албаасаар яриа өгөөгүй л дэмтэж камерын ард бол хэлэхтэй хэрвээ бидэд одоо улсын хурлын гишүүнд пүрүүсээр унаад очих юм бол за арайчтай гэдэг ийм байрсан үнэс ерөөхдөө хандах ах шиг гэдэг нь ийм одоо шам маягийн яриа хэлж байгаа. А гэтэл бид нар яг энэ пүрүүс хор гэдэг машиныг ундаж жолооч одоо уулсч үзсэн л гэх юм. Тийм таны машин үнэхээр тогт тухтай юу бензин зарцуулт нь хэр ин гэдгийг асуусан байгаа. Тэгэхээр энэ жолооч нар яриа дүргий. Хүргий. Хэр тогтохтой юу нунаад явахад дэжгүй. Дэжгүй хот дотор таарсан машин да. Ер нь бол бензин зарцуулт нь ер нь ямар? Бензин зарцуулт нь хамаагүй бага шүү дээ. Хоёр дахин бага байд шүү дээ. Өвлөл нэг жоох ер нь гэхдээ энгийн 1.5 мотортой машинуудаас бодох юм бол хамаагүй бага л да. Бензин зарцуулт нь 100 нь 50% байдий. Өвлөл нь 30% зарцуулт бага байд. Крузер. За одоо минийх чинь 8 нэг зүйл зарцуулж байна да. 100 км 8 нэг зүйл зарцуулж байна. Ер нь унаад явхад тогтох нь хэр вэ? Их зүгээр шүү дээ ер нь. Зөөлн тэ унаа явхад тогтох сайтай. Тийм 100-аа минийх бол 6-аас 6-5 зүг орно л идэв шүү дээ. Одоо нэг 8 мэдээл. Тэгэхээр энэ 7 хоногт бас нэг яриа өрнөж ихэлсэн нь гişүүд, сайд дарга нар, албан тушаалтнууд хөдөө орон нутгаар томилтор явах та, өөрийнхөө орон нутгаар явах та төсвөөс унаа төснийхээ зардлыг гаргуулдгаа гэсэн. Энэ нь бол бас олны дургуулслыг нэлээд хүргэх шиг боллоо. Тэгэхээр энэ бол ерөөхдөө агентлагийн дарга нар за ажилчид ер нь 2 жилд нэг удаа одоо орон нутгаараа ээлжийн амралтаараа явах гэж байгаа. Энийг одоо маш сайн тодох хэвээр ийм тодорхой төсөөс мөнгө авдаг байгаа. За тодруулах юм бол 2014 онд бол зарим агентлагийн ажилчид бол маш хэмжээний мөнгийг зарцуулсан гэдэг ийм баримт бол бидэнд байгаа. За үүнд бол төрийн өмчийн хороо 12.4 сая төгрөгийг шүүхийн ерөнхий зөвлөл за 105 сая төгрөг улсын бүртгэлийн ерөнхий газар 15 сая төгрөгийг одоо бас ээлжийн амралтаараа зөвхөн одоо аав ээжийнхээ юм уу эхнэр нөхрийнхөө ингээд нутаг руу явахын тулд одоо энэ төсөөс энэ хэмжээний мөнгийг авч зарцуулдаг гэсэн юм дүн мэтэл байгаа бол онцгой хөдөлгөөн ерөнхий газар 703 сая төгрөгийг одоо зөвхөн ээлж амралтаараа нутаг руу явахад зарцуулдаг гэсэн ийм тооцоо байна. Тэгэхээр энэ одоо шал хэрэггүй мөнгийг одоо бас таньж болох юм гаргалга харагдаж байна л да. Хэтэрхий үрлэгэн байна л да. Эдгээр хүмүүс бол ээлж ахаа амралтаар өөрсдийнхөө амралтаар явах тэр зардлаа татварчлагчдын мөнгөөр гаргаж аа нүгээр харамсалтай. Энийг бол танхаас өөр аргагүй зардал гэдэг энэ зүйлийг бол зарим төлөв төлж байгаа. Гэтэл улсын их хурлын 76 гишүүн бүтэн жилийн хугацаанд албан ажлынхаа хэрэгцээнд шатхууны мөнгө авдаг. Энэ нь за сарда 400 сая төгрөг, жилийн хугацаанд 4 сая 800 сая төгрөг. За ингээд 76 гишүүн үржүүлэх юм бол 370 орчим сая төгрөг. За гэхдээ энэ бол томилтор буюу албан ажлаа хийх хэрэгцээнд нь авч байгаа. Тэгэхээр төрийн албан агт, төрийн албаны тухай хуульд зааж өгсөн энэ заалт бол өөрөө татварчлагчдын мөнгөийг хэтрхийх үрлэгэн байдлаар зарж байгаа. За онцгой хөдөлгөөн ерөнхий газар сүрүүн бас алтан хүүд тооцоог нь хэллээ. Хагасчлалын хугацаанд 750 гэдэг бол 700 гаруй сая төгрөг гэдэг бол бүтэн жилийн хугацаанд тэрбум 500 орчим сая төгрөгийг зөвхөн тэр хүнийг ээлжийнхээ амралтаар өөрөө нутаг хүсэнд очиж тэр амарч зугаалахад нь зарцуулж яах гэдэг бол татварчлагчдын мөнгө хаашаа урсдаг вэ гэдэг дээр бас анхаарлаа хандуулах цаг хэдийн болсон гэдгийг хэлж болохоор байна.